За үзэгчдээ бид онлайнаар хаширтнтэйгээ холбогдоод байна. Юу дүрэнд баяр үргэ хаширтнэ. 2020 он бол өөр хүчин хувьд бол үнэхээр гайхалтай ийм жил болж өнгөрч байна. За мэдээж энэ жилийн тухайд сар тахал гээд маш олон одоо төвлөлтүүд бол хоошилсан. За үзэгчдээ сэтгэлээсээ угаалцаач үү. За маш их баяртай. Би нэгдүгээрт гэр бүлийнхэндээ за тэгээд шүүгч ахын дүүстэй. За тэгээд ажлынхаа хамт олонтой маш баярлалаа хэлмээрээ. За өнөөдөр баярлаж мэлж байгаа нийт дараагийн номинацийн эзэн шалгарахад хэдхэн секундын хугацаа үлдсэн. Шилдэг эмэгтэй багийн дасгалжуулагч нэрийг тодруулж өгнө хэмээн Монголын хөлбөмбөгийн холбооны элч төлөөлөгч Ноён Ганхүүтэй холбогдоод байна. Алтан бөмбөг 2020 виртуал өсөлтийн ажиллагааны шилдэг эмэгтэй багийн дасгалжуулагчаар вэ мөнх жаргал дэмжлэг. Бид онлайнаар мөнх жаргалтайгаа холбогдоод байна. Оройн мэндийг үргэлж мөнх жаргалаа. Өнөөдөр үнэхээр чиний хувьд гайхалтай өдөр болж өнгөрч байна. Эмэгтэй хогийн дасгалжуулагч хийнэ гэдэг бол маш нарийн мэдрэмж шаардсан ийм ажил. Тэгэхээр яг одоо бас багийнхаа октодод бүсгүүчүүдэд бас сэтгэлээ илэрхийлэхийг хүсэж байгаа. За бүгдэнд нь өрөө мэнд үргэ. За энэ хүү нэр хүндтэй танил явсандаа маш баяртай байна. Энийт тусал гэмтсэн баг хамт олон арын албаны хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Тэгэхээр Дэрэн клубийн амжилтын цуврал бас чиний нуруунд дэр яваашгүй гэдгийг сануулх нь илүү цэцээ. Эх юм үзэгчтэй бид эмгтээчүүдийн шилдэг дасгалжуулагч мөнх жаргалтай холбогдлоо. Алтан мөнгө ёслолын ажиллагаа үргэлжилсэн.